Биеийн хамгийн том эрхтэн бол арьс. Арьсны 70-аас 80%-ийн хуражинг коллаген дангаараа бүрдүүлдэг. Арьснаас гадна эсийн гаднах матриксын хамгийн гол бүрэлдэхүүн хэсэг болдог. Мөн яс, шүрмэс, булчин, мөгөөрсөн эд, судас, нүд шүдгээд бүх биед оролцож байдаг хамгийн чухал уурга бол коллаген. Хүний биеийн уургийн 25-аас 35%-ийг коллаген дангаараа бүрдүүлдэг. Өөрийн биед байх коллагены түвшинг хадгалж чадсанаар бөгшөлтийг удаашруулах, үс хумс ургаах, булчингийн өсөлт хөгжилтийг дэмжих, үе мөчний бүрэн бүтэн байдал бат бөх чанарыг дэмжиж өгдөг. Мөн зүрх судасны үйл ажиллагаа ходоодны эрүүл мэндэд ч ашиг тустай. Альва шарх сорив эдгэх, нөхөн төлжгөөд ч үүрэг оролцоотой байдаг. Хамгийн гол нь арьсны уян хатан байдал, унжихгүй чанга, булбарай зөөлөн байхыг хангаж өгдөг байна. Биеийн коллагены хэмжээ буурах бүрт хүний хүсээгүй үр дүн толинд илэрч эхэлдэг. Тэгэл танд нэг зүйлийг анхааруулхад коллагеныг тогтмол хэрэглэж, коллагены түвшнийг бууруулахгүй хадгалж байх нь таны гоо сайхны нууц. Клиникийн туршилтаар баталгаажсан 4-7 хоногт өөрчлөлт тавьчих дээд сортын орц найрлагатай. 800 2500 7000 мг-тай мөн хамгийн өндөр тун агуулсан платинум 13000 мг-тай эластин гиалуроны хүчил давхар агуулсан пептид гидролизжуулсан бид бүрэн шингэх коллаген. Дээд сортын орц найрлагатай 50 жилийн баталгаа Swiss брэнд. Чанар бол зөв үр дүн юм.